Цэцгийн дургүй эмэгтэй хүмүүс байдаг юм бэ? Байлгүй. Энэ амар сайн шоколадын дургүй, цэцгийн дургүй юм юм шиг. Өглөөний 6 цаг. Чи манай төлж байна. Цагийн нэр авсан байна би тэр одоо. За бид тэр одоо өрөөнөөс гарах чинь Пүжих айл руу явцгаая. Өнөөдөр пүжүүл харагдаасэ гэж тайлбарлаа. Тийм үү? Харагчил ганц харагдаал гоё зурганд орчвол тэгэл юм боллоо та тий. Тэгэл бол. Хөлтөө 2 цаг явж очичоод юм харахгүй л байсан уу? Ядаж нэг спот дээр нь л ер нь гайгүй гарчвал тэгээд ер нь дээр нь л ер нь боллоо да. Тэгээд орой Шинжүг орно. Тэнд бас гоё юм болно. За өнөөдрийн цаг агаарын байдал бол гоё байна. Одоо гоё халуунч сэрэг хүнч яг гоё таарсан байна. Одоо ингээд доош алхаал очих юм уу? За өнөөдрийн Токиогийн цаг агаарын байдал бол яг гоё таарсан сэрэг хүнч халуунч гоё. Гэтэ өдөр жишээ ямар яхыг мэдэхгүй байна. Одоо ийшээ чинь 17 минут болсон тий. Аха, 15 минут орчим малхаад. Явлаа. 2 цаг явна шүү дээ. Манай аяллаа хөтөч хятад хүн байд байж магадгүй. Нэрийг уншсан чинь хятад байсан гэсэн тий. Харин энэ тийм хятад маягийн нэг ганцхан нэр бас шэм билүү заанч билүү. Тэнгүүтээ тэр хөтөч маань жолоочо чин, гайда чин. Тэгээд манай аяллаа бүрэлдэхүүн 9 хүний бүрэлдэхүүн тий. Нэг тийм их аялал байна. Ер нь тэгээд яг очсон спотуудаа яг гоё харуулахыг хичээнэ. Аха, Э. Харагдаж байгаа хаа. харагдаж байгаа хөө. 0.5 дэмж шүү дээ. Хөө хараа. Тэр өнөөдрийн outfit нэг ийм байна. Гэрлийн хагуул байж. Өглөө байна. Фужисан. Өглөө байна. За бид хоёр машиндаа суучлаа. Баярлалаа. Одоо тэгэхээр хэд юм бэ? 7 юм. 7 6 Хүн аваад. Йоо. Одоо дахиад нэг хэдэн хүмүүс аваад тэгээ бүжүүлэн зүг хөдлөнө. Манай гайд хятад хүн байна уу? Хятад эмэгтэй гайд байна. Яг л цэвэр зүсний. Хань ямар ч холцгүй. Тий. Манай гол дүрийн тунцаа. Уучлаас нэр хэдэн бүчээс салах гэж. Хоёр нэг юм. За Fuji National Park дээр бид нэр бүлцэн ирсэн байна. Одоо эхний очиж үзэх газар Яманака нүүрэн дээр очиж үзэх гэж байна. Одоо бараг ирчих шиг л 10 минут зав. тэгээд энэ нуур нь болохоор яг гоё бүтэн харагдвал Fuji уулан ингээд нууранд тусгал нь харагддаг. Тэгээд ингээд олдоо ингээд явгууны бас замтай байгаа. Гоё хэрэг алхаа газар байсан. Тийм байна. Тэгээд ер нь л цаг агаар гоё байгаа болохоор дажгүй харагдчихал юм шиг байна. Аюу энэ. Одоо Одоо гэтээ сая л ман татаал уулд нэр харагдахгүй байна гэж хэлсэн. Би бол сая мэдчихсэн аа. За за. Манака нууран дээр очиод болцдог. Goodbye. баяртай. За битүүрийн private аялал 9 биш 3 хүнтэйсэн байна. Ингээ ардтан доосон судлан дурд хоёр дахиад урд нь манай жолооч тэгээд найзан л юм шиг нэг ихч бас орж ирж байсан. Тэгээд ингээд дүүрлээ. Дүүрлээ аялахаас гоё юм байна. Харин нэг нь унтаал хоёр нь живч юм уу нэг нь сэрэн дээрээ тэгэл. Нилэг унтчихсан юм чи. Аа тэр шүү дээ. Одоо нөр нь харагдах юм шүү дээ. Бүжүүлэн дээр ирлээ. Одоо бүжүүлэн харсан. Мэ. Маа юу. Тэн дээр. Йой бүр өстэй янзтай харагдах юм байна. Одоо томроо харуулъя. Йоо амар амар. Ийм гоё харагдчих шүү дээ. Яалтчгүй л өндөр өргөл юм аа. Энд ийм их хүн байна. Йоо. Энэ бүр явж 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 бүр хамгийн эцсийн яг нуурных нь хамгийн захад нөгөө захад нь ирсэн. Ихээрээ бүр дахиад бага хүмүүс илээ те. Бүр Аха. зүжирч мөжрээд Бид нар бол энийг бол мэдэхгүй юм шиг лээ гэж. Энэ газрыг л. ёо ихтэй бүр янзтай харагдах юм байна уу. Амар өндөр шүү дээ. ワンボート、パンダボートどうですか ?3 人まで乗れますので、 Гурван хүн. А, いくらですか 30分2000円です。 Аа. Бид нар хоёулаа шүү дээ. 結構湖の上気持ちいいですよ。 Аа, бараг тэрнээс тэрэн дээр юм шүү. Гоё экстрим ээ. Мм. Чи манай нөгөө юу шиг л юм шүү дээ. Аа, 特に今日湖の上は、風吹いてるから、横から入ってくるから、 Энд нэг явах бит хоёр завиа боглуулах гал байж байна. うん、大丈夫だ。ございます。ありがとうございます。 Өөнч хөөрхөн жижигхэн хунтаа завтай л юм байна. Тэрэн дээр сууя л да. Зү тэн дээр суулта. Тэр ихтэй бас хөөрхөн хэл байгаа. Суувал тэрэн дээр сууя гоё. Энэ дээр бол сайхан чийлрэл хөгж яагаад явах юм шүү тий. Тэр байна. Панданых нь гэсэн сая. Хунтай нэр панда заяа. О тийм үү? О панда гэсэн биш. За за зураг даруулах уу? За бид хоёр Яманака дээр зураг дарууллаа. За одоо тааш Шино такар парк гэсэн дээс нэг яваад цэцэгтэй панда. Сүүлд нэрийг мартчихлаа sorry. Тэгээд тийш явж зураг дарууллаа. Тэгээд бараг үдэн одоо нэг чиний дараа нэг нэг юм хоёр юм нэг дараа байх. За за. Баяртай. Баяртай. Манай хамтрагч ард явж байна. Бид гурав групп аялал хийж явж байгаа. Private. Үнэ. Одоо ара Арашима тий энэ хаалган дээр нэрч байна. Зөндөө. За за. Очоод өчлөө өчлөө. Одоо дамсгаад ч юм. Йой. Битүүр одоо ийм уртсартай өсөд ирлээ. Баяртай. Хамаг гоц шал усалчлаа. Йой, шатах нэ. Хин царайлаа залуу ээ. За та нарт одоо нэс сүмэн харуулъя. За. Ийм сүм байна. За. Тэгэд сүмтэр ирлээ. За бид хоёр сүмээ үзээд дуусчихлаа. Бүр тэр дээшээ гараад зураг мөр дарж байгаа. Яг тэр доороос энэ дээш жишээ явах хүртэл 15 минут л юм байна. Урданда. Урданда нэг 20. Аимшигтай өсвөр. Маргааш миний битэрийн юу боловсон хай. Хөл гоё буларцсан бох уу одоо. Одоо энэ дэр ингээд л скрин шүү. За за. Дараагийн газар руу. Одоо дараагийн газар чи юу? Илэг байгаа тий. Илэг байгаа. Дараагийн Миний газар бодлоор юу авах гэж авсан. 我们走路下去，我们走这个下去还是走那个下去？ Амар нөгөө цэцэг юм сте. Чи түрүүн л тэгсэн. Одоо яг. За за. Тэр байвал уулзъя. Байхгүй л тэгээ уулзъя. За энэ хэсгээс эхлээ зарим нэг бичлэгнүүд дээр дуу нь хураагдаагүй байна. За энэ дээр болохоор Арашима сүмээсээ Ойши парк руу явах үйл явц маань харагдаж байна. Ойши паркт ийм цэцэг түрээлэн байдаг. Тэрнийхэн талаар ингээд тайлбарлаад явж байгаа шиг байна. За тэр Арашима руу. Сүмхэн. Арашима сүмээсээ хөдлөөд Кавагучи Ойши парк дээр ирсэн байна. Энд болохоор цэцгээ дүүрэн цэцэрлэг түрээлэн байдаг. Одоохондоо цэцэг бараг л алга. Яг уяа хэсэг цэцэгтэй байна. Ер нь их нэг иймэрхүү дүр. Нэг тийшээ гоё цэцэг байгаа тий. Одоо явж харуулъя. Цэцгийн дургу. Тий. Цэцгийн дургу юу ихтэй өмнөж байдгийн юм бэ? Байлгүй. Энэ амар сайн шоколадын дургу, цэцгийн дургу юм юм шиг. 那边要更新你的 FB 头像了。 За ингээд ерөөсөө битүүр 拿掉，拿掉就看不到了。 энэ тэнүүр цэцэг. Гоё юм шиг. Тэ цэцгээ. Зэрэг нь хараад байгаа. Тийш юм шиг яаж байсан. 你真どこにしよう。 Оо, энэ нөгөө Рапунзелийн алтан зүтг. Алтан зүтг. Алтан зүтг. Ягаан. Оо, энэ бас. Вау. Тэнд манай бүжүүл харагдаж байна. Уу! За за сар бүжүүлтэй зургийн дараад өгье. За бас. За энэ хэсэгт бас л техникийн саадал гараад бичлэгийн маань дуунд бичигдэг байна. За энд болохоор Фужи уулын бэлддэг сүрлэн байшин сүрлэн тосгонд ирсэн байгаа. За энд ингээд ийм сүрлэн байшин байна. Тэгээд ийм усан тэрний машин байна гэж тайлбарлаад явж шиг байна. За тэгээд дараа нь бит хоёр за ингээд Омиягагны дэлгүүр орсон байгаа. За энд болохоор эндээс бит хоёр ажлынхандаа болон тэгээ гэрийнхандаа куки авсан. Тэрийг ингээд л танилцуулаад явж ах шиг байна. За энэ хэсэгт бас л дуу бичгтээгүй. Ер нь бол энэс хашаа нэг 2 3 бичлэгэн дээр дуу нь бичигдэг байгаа. За ингээд Теко ийм юм авсан, би ийм юм авсан гэд уудтай тортой юм харуулж байна. За энэ хэсэгт болохоор 2 метрийн гүн дээр гүнтэй нэг юм загасны тийм цөөрөм харсан. Тэрийг одоо харуулах ч байна. За энд байна. Энэ гүн нэг 2 м илүү 3 м-ийн гүнтэй юм цөөрөн байсан. Тэгээд ингээд хүмүүс энд зураг даруулаад зургийг аваад ингээд явдаг юм байлээ. За ер нь ингээд нэг хэсэг хугацаанд дуун бичигдээгүй бичлэг байгаа болохоор энэ хэсэгт нэг ая тавьчихъя. Та нартай ая дууны мэндчилгээ өргөн дэвшүүлье. Сормосны чинь дээр ben Татагшаа нулимс минь борошиж Көмсгөний чинь номонд татагшаа гуниг минь солонгорч Би чамайгаа сэтгэлээсээ эсгсэн. За, энэ хэсэгт болохоор бид хоёр өлссөн байдаг байгаа. За, тэгээд нэг энэ солонгос хоолны нэг юм street food дээр очоод нэг бислэгтэй, тэгээд зайцтай нэг corn dog авч идсэн. Тэрийгээ идэнгээ юм яриад амтын ингээл хилээл авчих шиг байна да. За, энэ дээр болохоор cheese тэй дахин авсан. Энэ өстөө амар гоё амттай байсан. Японд ирээд идсэн солонгос хоолноос ер нь хамгийн гоё нь л ах шиг байсан. За, тэг. За, энэ хэсэг дээр бас л дуун бичигдээгүй бичлэг явж байна. За, энэ хэсэгт бид хоёр сүрлэн тосгоноосоо гараад одоо зураг даруулж болдог тийм үү. Фүжи уул ард нь харагдаг тийм гудамжин дээр очиж зураг даруулах гэж явж байгаа шиг байна. Тэгээд ер нь бол тийм байна. За. Нэг нь амар очтой байдаг, тэгээд орой гайгүй. За, бид хоёр Фүжиг хардаг яг нөгөө гудамжин дээр нисэн байна. Зураг аваад. Аха. Ингээ зураг даруулна. Энд тийш юу? Аа, ийм байна. One is the traffic light, and one is here, Komoro Sengen Shrine. Аа. So the two place and 30 minutes to stop. Thank you so much. Нөө сэнген ямар нэг ингэ. Нэг ингэ spot байгаа. Тэр болохоор тийм. Yeah, you can come back to the another place. Юу таач үзэх үзэх юм. Тийш орж дараа. За. Нэг spot. Эхэлж байна. Тэр гэтээ Фүжиг үдцэн болохоор гоё юм уу? Одоо угаасаа харагдахгүй амар Чангаар одоо сонсохдохгүй шүү. Барыг бараа орох гэж байна. Харсан болохоор зүгээр юм аа. Болж байна. Болж байна. Лаосны гадаа ирсэн. Манай найз Лаосын Фүжи хоёрын зургийг дарж байна. Юу, Фүжи? Одоо хэрхэн зураг дарж байгааг та бүгдэд харуулцгаая. Ба. Лаосын дээр Фүжи байна. Тавшин байна. Манай найз ингээл таасан зураг шигээл явж идэв юм дөө. Би тэгээд хажууд нь дагаа. Зураг дараалаа. Дуурлаа. Би зураг нь яг вэ амар гоё биш ч гэсэн дэжгүй дарж өгдөг. Цэко хаяа бүр дарж чадахгүй. Хаяа нэг ганц хоёр байна байна. Би хичээдэг. Хичээд хичээж байгаа юм заяа. Хичээж байгаа юм байхгүй. За, яа. Хичээхгүй нэг хаяа нэг ганц даргаараа дэжгүй дарсан. Өөрөө чод. Йоо. Хичээхгүй дарахаараа сайн дар. Фүжи байхгүй, тэгээд Фүжи байхгүй болохоор лаавсан. Лаавсантай дарчих. Өөр лавс. Баяртай. Өнөөдрийн аялал юу нэг нүгээр дуусчихсан тийм. Дараа нь юу? Чи аялал одоо ингэж дуусчихсан. Тань тийм. Өнөө одоо өрнөх байхгүй. Шинжик бол. Гүй, Пүжиг. Тийм үү одоо дуусчихсан. Одоо ингэ сүйдэх. Хүн тэгээ Пүжиг. Да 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 да. Манай гайд бид тэд ice cream авч өгсөн. Тэ. Тэгвэл бид нар авч өгмөр байсан гэдэг тань бид тэд авч өгсөн. Цөөхөн болсон. Юу аяг юм бэ? За за Пүжигийн аялал инхүү дууслаа. Орой Шинжүкүд уулзцгаая. Түр баяртай. За манай гайд ингээд явлаа. Bye bye. За бид нар одоо ингээд Шинжүкүд ирсэн байна. Тэгээд одоо Годзилла үзэж байна. Та нарт одоо амар том мангас харуул. Тэр байна. Энэний дараа бид Golden юу лээ? Golden Eye. Golden Eye гэдэг худалдан дүүж. Гудам. Тийм шүний гудамжинд очиж үзэн. Сая би тоглоом машин дээр тоглоо 200-ыг алдсан. Бид явсаа дараагийн газар ирлээ. Ямаа доо явах. Энэ бол Япончуудын шөнийн хоолны гудамж байгаа. За одоо орцгоё. За нэг ийм гудамж байна. Нарийнхан өгчм замтан байна. Тэгээ хоолны газар тэгээ хүмүүс хоол идэж байна. Тэгээд Чааш нэг юм газар байна. Тэгээд авдаад. Хуцаарай. Өөсөө тэгэж бодсон юм. Яг хоол идсэн. Тэгээд тооцоо. Зуун зоос нэмтлээ. За бид хоёрын идсэн хөлөөсөө. Одоо явлаа. Тэр явсаар нүх барилга дээрээ хүрээд ирлээ. Хачуу. Энэ хүрээд бид хоёрын Пүжиг аялал дууслаа. Шөнийн 23:58 цагт. За энэ хүртэл миний бичлэгийг үзсэн бүгдэнд нь баярлалаа. Дараагийн part бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Лайка дараад subscribe хийгээд үзээрэй. За түр баяртай.